Яа. Энэ хоёр бүр ер суучмаар юм шүү энэ. За, сайн байцгаана уу, Туултаанд байна. Өнөөдөр бөөндөө энэ бичлэгээрээ хотын бүсгүй хөдөө нутагт гэдэг бичлэг дээр одоо reaction видео хийх гээд цугларсан байна. За, олон юм ярилтгүй бөөндөө шууд бичлэгээ үзэцгээе. За, одоо пургаанд суулгаад нэвтрүүлгийн багийнхан учирч байгаа шиг байна даа. Зан сүмийн зүг хөлгийн жолоо зарлалаа. Баянхонгор Энэ удаа аймагт ирж байгаа юм бидний ямар адал явдал романтик болцоо хүлээж байгаа бол? Яа, их ч зэлбэртэх. Хонгор нутгийг зорж байгаа хонгор бүсгүй Нандаа. Сайн байцгаана уу? Намайг Нандин Цэцэг гэдэг, хотын бүсгүй хөдөө нутаг нэвтрүүлэгт оролцож байна. Тэгээ одоо ингээ бид хэд өглөө 8 цагийн үед хотоос гарсан. Оо, энэ нэг чинь аймар хөөрхөн яриа хөрөвтэй, нэг тийм нүүрний баясгалтай аймар хөөрхөн эгч үү те. Бас учиртай шүү. Одоо 8 цаг болж байна. Тэгээд одоо Баянхонгор руу дөхсөөр л байна. Тэгээд ер нь бол дөхөх тусам илүү ингээд сандраад бас ингээд догдолж байна. За, манай хоёр уулзах шиг байна. Анхны би бинийгээ харж байгаа одоо үе шат штэ. За, жинхэнэ нөгөө нэг миний хэлдгээр цагаан пургуунтай охин очоод тэнгуү цагаан морьтой ханхүү гэдэг шиг залуу нь яг цагаан морь унтсан хүрч ирж байна. Тэгснэ хоёр хос морьтой их шууд хонь шууд морин дээрээ ачиж яваад шууд гэр лүүгээ очих юм шиг байна л даа. За, одоо энэ хоёрын яг би бинийгээ яг яаж харахыг харцгаая. Аа, их чичээ. Сайн уу? Сайн явж ирсэн. За, намайг 10 сарын гүйцэтэрсэн Аргалын гал дээж үтсэн. Армийн албаа ажилласан айл хотго хүүхдэн. Аа, за. Пүхүү, юу гэж вэ? 10-ны гал хийж үтсэн айлын хотхон хүү. Пүү, ах чам бүр мэддэгт мэргэн цохор мэддэггүй тэрэн цохор. Ах чам бүр шүлэгч юм шүү дээ. Юу гэж вэ? Дахиад сонсъё доо. За, сайн уу? Сайн уу? Сайн явж ирсэн. За, намайг 10 сарын гүйцэтэрсэн Аргалын гал дээж үтсэн. Армийн албаа ажилласан айл хотго хүүхдэн. Аа, за. Йоо, аймар ээ. Уран зохиолын ангийн оюутан юм шүү ах бол. Та хэдэд ингээд нэг хүүхэн хүнтэй ингээд болзоонд явсан чинь тэр хүн шууд ингээд гараа барьснаа дөрвөн мөртөөр ингээд өөрийгөө танилцуулбал та хэд өөдөөс нь бас нэг тийм бадаг зохиогоол хэлэхгүй бол нэг жуулч юм шиг те, зүгээр өөдөөс нь аа тийм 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 яасан яасан тийм гэж хэлэхэд өөдөөс нь аа тулка гэл үнэхээр аймар нэг тийм жултаад байгаа ч юм шиг те. Тэгэхээр яалч өөдөөс нь одоо тий цахим цугим огтой цайд булчин нутагтай уужим шарчин ташаатай Дашвалгийн бацат бацагтын хитуулайна. Яа, яг ийм маяг заягаар танилцуулах хэрэгтэй юм шүү. Ах бол бас л нэг тийм ямар ч тийм аймар ичиж мичээд бүр нэг бишүүрхэд байгаа юм бол байхгүй дээ. Юу юуг бол бараг ууц толгоогоо нийлүүлээд хоёулаа удмын бичиг дээрээ бараг нэрээ бичүүлээд нэг гэрт оръё гэх гээд байгаа юм шүү. Цэцэг гэдэг. Бүлэг тэнд. Хөөрхөн бүлэг. Чамайг хараад байна. Ямар сонин хөөрхөн эгч вэ гэж. Аа. Ах. Үу, бүгд гараад Сайн ирсэн. байцгаана уу? Тэр банхар нохоо мохоо нүртэл баярлаад байгаа юм шүү. Шинэ охин мохин хүрээд ирсэн чинь. Сайн. Манай эгч бол нүүр хагарчихсан аймар эгч юм уу? Бие яаж авч явахаа аймар сайн мэдчихэж За, наашаа ирж байхад ер нь бол аймар Тэнэгтэй л догдолтой байсан. ичиж. Тэгэл хурдан залуутайгаа уулзчих юмсан даа гэсэн бодлоор ердөөсөө нойрч хүрэхгүй байсан. Тэгээ ингээд дотроо ингээд төсөөлөөл ямар залуу байгаа бол би таалагдах Ийм юм болоо, болов тийм яах юм бол болоо, ийм юм бэлий, тийм юм бэлий гээд дуу шиг. Аймар их бодсон. Тэгсэн чинь ингээ бүр төсөөлснөөс илүү бүр ингээ аймар гоё залуу байсан. Яг л одоо миний сонирхлын залуу байсан. Лүүх ямар цагаан юм бэ гэж бодсон. Нөгөө дан хөдөөрийн хүмүүс ингээ бор өдөг бор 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 хүмүүс ингээл хараад явж ирсэн чинь. Ах өөрөө бас нэлээд бор л байна л даа тий. Тэгээд би одоо яана. Ахаа ээжид хүн болгон л цагаан Би өөрөө бас ичих болсон ичих. Тийм нэг ичих мэдрэмж. Ахын хатан хөөрхөн хоргоод. Сайн явж ирлээ. За, ажил өндөр үү? Өндрөө. Та сайхан амарч чинь үү? Сайхан амарч байна уу? За, сайхан амарч байна үү? Сайн явж ирсэн үү? Сайхан. Ээ, тэр энэ нараа энэ улаан царайтай охиныг хар даа. Улаан хатартай ямар хөөрхөн юм бэ? Хатар нь уулаа. Сайхан явж ирлээ. Аа, сайн явж ирэв. Сайн. Сайн амарч байна уу? Та сайхан амарч чинь үү? За, элгээрээ их амгалан төрлөөрөө төвш. Йоо ёо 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 ёо. За, ах зүгээр отож очиж байгаа. За, одоо миний ээлж гэснэ. Юу хчвэ ах минь ээ? Юу гээд байгаа юм бэ? За сайн явж ирв. Сайн. Тэр хараа одоо хүлээж байгаа л Та сайхан аварч. үг мүгээ жоохон ам дотор бэлдэж байгаа л босч байна. За элгээрээ их амгалан төрлөөрөө төвшин амгалан амаараа минь сайхан аварж гин үү. Сайхан аварч байна. Зөв. Чи сайхан аварч байна. Сайхан. Зөв гэнэ. Хөөрхий юм бэ ямар. За идэ будаа ид сайхан. Гэртээ байгаа юм шиг байгаа мэдөө. За. Зөв. Одоо хоёулаа нэг гэрт орсон шүү мэдөө. Гурван үеийн ядуучин, сумын аварга малчин, за манай ээж болохоор баасан амар хоёр гэдэг. Хүлээс хүлээлт гэх юм бол аягүй тийм нөгөө цэргийн сүүлийн нэг гурван шөнө нэг аягүй хүлээж ирсэн яг тэр шиг л байсан. Тэгээд хамгийн анх та хараад харсан зүйл гэвэл нүднээс нүд нэг ингээд нэг барьж аваад бацчмаар юм шиг тэр нэг нүд нь аягүй гоё өөдөөс ингээд торомцоол яг нөгөө ботгоны нүд шиг гэдэг шиг. Нэг хөөрхий дөө гэж. Йоо яг хөөрхий юм биш үү? Сөрөн байж уулзсан хоёр маань өдөөгийн амар амгаланд хос нартай хонио хутлууллаа. Тэдэнд хоёулаа байх мөч бүхэн л болцоо байх. Нэгнээ таних, асууж ярилцах зүйлс ч ундарч байгаа байлгүй. Би анх удаа Баянхонгорт ирж байна. Аягүй гоё юм. Тийм. Ах тэгээд ер нь ажиллаад байхад нэг тийм одоо жишээ нь ах бол одоо хөдөөний залуу байгаад байгаа шүү дээ. Тэнгүүт ер нь хүмүүсийн төсөөлөл хөдөөний залуу гэхээр л нэг тийм ичимхий тэ нэг хүнтэй нэг юм дуугарч чадахгүй жоохон нэг тийм бүрэг ичимхий гэж ер нь хардаг шүү. Тэнгүүт ах бол их чиг бол хангалттай ингээд хөтлөөж ирээд аваад явчихж байгаа байхгүй юу. Ёстой яасан яасан юм ямар юм бараг хэл амыг сугалах гээд шүлэг мүлэг яруу найраг уншиж өгөөд тэ. Тэгэхээр ах бол бүр байдлыг бол бүр гартаа авч байна. Үнэхээр ах бол ёстой лааж юм. Эгч бас бүр аймар гоё. Ах нэг хааяа жоохон мангар юм яриад нэг зөө гэж үгээл за гэртээ байгаа шүү бэ мэдүү гэж мэнгүүт эгч ахыг жоохон эвгүй байдалд оруулж тийм аа юу нэ нэтрээ гэхгүйгээр нэг тийм хөөрхий инээгээд өнгөрөөгөөд байгаа нь аль альныгаа аймар тухтай байлгаж өгч чадж байна тий. Хөдөөний хүмүүс их хэл тийм бүдүүлэг соёлгүй хүмүүс их амьдардаг гэдэг боддог юм шиг байгаа юм аа. Бас үгүй шүү дээ. Аа над чиг ийм юм гоё гоё хүмүүс байна байна. Аа яа ахын өөртөө итгэх итгэл бол бүр аймар юу лээ. Манай ах бол хөөрхөн байна. Нэгнээс Энэ хоёр бүр ер суучмаар юм шүү энэ хоёр чинь. Тэгээ би үлдээ мүлдийгээ уйлж юм бэл. Аа тэг зөв. Тэгээ сургууль соёлоо төгсөхгүй л. Тэгээ төгссөний дараа би чамайг морьтой очиод авъя за. За. За эсвэл 2 сар за юу. За тэгье тэгье. Би одоо 5 сар төгслөө сургуулаа. Тийм үү? Аа. Яг вэ тэгээд Чи миний Эгч юм хэлээд байхгүй тий. Би 5 сар төгсөн шүү чи тий ирэх юм уу яах юм? Төгсөлтөөр маань ирэх юм уу яах юм ингээ бас юм хэлээд бэ штэ ахад цаагаараа. Анхны баяр дээр ирээрээ төгсөлтийн баяр. Тий. Аа очно очно. Болно. Болно шүү дээ. Сэтгэл байвал яваал очиж шүү дээ. Гүгээл очно. Морьтойгоо очих уу? Аа яа. Хос морио дагаад очих уу? Тэгс бас болно. Энэ ерөөсөө хоёр морин ч хос хоёр манай хүн ч хос ерөөсөө энд бүр хосгүй юм. Тэр цаана бараг хонь ишиг хураг бараг хос байгаа юм аа хайш юм бэ. Гэтэ энэ хоёр яриа нь аймар гоё тийм natural явагдаж байна тэгээ бүр ямар ч нэг тийм нэг ичимхийрсэн эсвэл камерны юм дээр хичээсэн ч юм уу нэг тийм жүжиглэсэн юм байхгүй. Яг бүр нэг яг л хүн хоорондын хос эр эм хоёрын хоорондох яриа шиг яг нэг гоё natural явж байна. Сэтгэл байвал болно. Болно. За тэгвэл тэгээ заавал ирээрээ. Ирэхгүй бол гомдно штэ. Заавал ч. Барьч. Баруун баталгаа 100 гарын зөвлөгөө гэдэг чинь. Барьч. Хүнээр тасалсаас Баруун гарын баталгаа 100 гарын зөвлөгөө за манайхаа сураад яваарай энэ хэллэгүүдийг. Ахаа сурах юм шүү. Аа. Юу вэ наач хүүхэдтэй болчих уу яач уу? Одоо иш юм. Одоо иш. Бараг хүүхэд нь юм шүү. Хүүхэд л шүү дээ. За тэнгүүтээ яг ингээ ишгээ доор нь хийгээд. Аа гоцсон биш дээ ишгээ. Ингээ мөөм рүү амлуулж байгаа юм байна тий. Хүүгүй болохоор тийм байгаа юм уу? Уур гэж хамгийн анхны. Тэгвэл одоо наадах чи өөрөө ирээд явна зэ. Ингээ ишг нь ингээ хөхгүй штэ. Ингээ сүүлийн годогцдог байхгүй. Одоо тэнгууд ирээ явангууд юм штэ. Аа ингээд. Оо идээд байгаа юм шүү. Аа гүү гүү одоо мөөмийн чи олж өгнө гэсэн үг байхгүй. Аа гижиг гижиг. Чиний гижигдэлчээс гоё орж штэ. Одоо ингээ хөгчиж байгаа. Одоо ингээ эхнээс Манай Одоо ингээ л өөр гарцсан юм байна уу? Одоо өөр хөгч. Маргаашнаас бас өөр одоо ингээ өөр шин өнөш нь хонолчвол өөр хөгч байгаа байхгүй. Эхнийхээ уургийг хүссэн. Чи одоо уураг гээд уураг идэж үзсэн үү? Үзсэн. Аа тийм. Яг тэр уураг нь одоо хамгийн нөгөө нэг ширэн хичээлтэй. Аа. Йоо. За аль нутгийн хөө миний хүн? Аа ямар гоё юм бэ? Би өөрөө Увнага хотынх. Яа би бүр үнэхээр хонины толгой идэхийг. Сүүлийн нэг сар бүр хүсэж мөрөөдлөө. Тэгээд ер нь миний YouTube-ыг харах юм бол дандаа нэг мах зах хоол идэж байгаа бичлэгүүд байгаад байгаа байхгүй юу. Тэгээд энэ мах зүсэлтийг харсан чинь ёо, газар шимтэй холиод идвэл ёо. Аав ээж Бас л амны юу булчирхай ялгарч шээ. За. Яа, тэр зүсэж байгааг нь хар даа. Аль сургууль сурдгийн? Чихэн отод хийдэг. Аа, зөв зөв. Манай залуугийн аав нь бол за одоо тэгээ бүтвэл бүтэн дээ. Одоо тэгээ хоёр хүүхэд болвол болно доо гэдэг маягийн л ах юм тий. Их ч л бас хөөрхөн айл гэр амьдрал юуг нь бас судлаад байна шүү дээ. Тэнд хөөрхөн бас судалгаа асуулт хариулт яваад байна. Одоо тав Яа. Ямар гоё юм бэ? Яа, шүс. Яа, надад жоохон өгчөөч те. Яа, ямар гоё. Яа, яг энэ хэсгийг таслаад бараг ASMR бичлэг хийгээ тавьчмаар харагдаж байна те, бүр хамаг харааны шүс. Тосон ордоггүй Монгол ёсоор нандаа маань аав ээжийнхээ сэтгэлийн бэлгийг дээлийн өнгийн хамт эзэдд нь Оо, ямар хөөрхөн. өглөө. За, юмаа идье сайхан. Аа, 99 зургаар миний охинд ингээ зориулж хийсэн маа. Оо, ямар гоё юм бэ. За. Баярлалаа. Хөөрхөн. Доторх зузаан бол гайгүй ч үлээ да. Өө яг уу маргааш. За, би охиныгоо ирэхэд дээл оюулъя гэж бод. Охиныгоо гэдэг штэ ах бас. Миний охин ингээд. Ээж хэлээд дээл оёж өгвөл бас гоё юм байна гэд. Тэгээ ээжээр оюулсан, бас арзимаар мэдэхгүй байсан. За, тэгээ ганцхан өндрөөр баримжаа аваад нэг цэнхэр дээлийн за нэг энэ гоё гоё охин ирэх байхаа гэд ээжээр оюулсан. За, ээж тэгээд хэмжээг нь мэдэхгүй болохоор жоохон эхлээд эхний хоёр өдөр за ямар хүн хэмжээ авах бол энийх таарах болов тэрнийх таарах болов гэж ерөнхийдөө сумын нэг ийм нэг Бараг сумын бүх охидуудаа бараг бүгдийг жагсаа зогсоож байгаад миний охин таарах бит нь аль нь вэ гэд гэсэн юм шүү. Бүсгүйчүүдийн арзимаарыг аваад тэгээд тэгж байж ярих ч юм уу ойсон. Тэр чинь нэлээ олон хонь хургалсан байх. Йоо, манай ах бол үнэхээр гоё харагдаж штэ нээрээ. Их ч бас нөгөө нэг шинэ дээлээ өмссөн биш дахам ээжийнхээ хийж өгсөн дээлийг өмссөн аа. Йоо, ах бол за энэ хэдэн хонь бол чи надад суувал ирээдүйн идэх идэшний чи хонь чи гээ бараг яваад байгаа юм шүү. Энэ болохоор өчигдрийн урга бай. Аа. Шууд тэмдэг тавьсан биш тий. Нөгөө чихэнд нь уяа уячсан. Ахаа. Их ч хөөрхөн ишиг барьсан яваад. Энээр нөгөө малаа ялгадаг өстэй тий, өөр малаас. Өөр айл юм хар хурга шүү дээ. Хаа бараг юм. Өө сая манай тогоноос ахаа өржин шин. Аа идтэй хургалаа. Сүрхээ. Хөөрхөн. Хав хар. Энэ хоёрыг яриа нь ингээд дуусахгүй те, амар чухал юмны тухай яриагүй ч гэсэн нэг хөөрхөн юм юм шүү, тийм юм шүү гэд нэг нь ч одоо энэ ярианаас хойш суухгүйгээр бүр яг хоёул амар хөөрхөн нэг. Тэр бас нөгөө хүн амар даарч байгаа юм шиг. Даарч байгаа юм шиг харагдаж байна. Ээж дээр нь одоо үгүй. Ээж нь хаана? Ээж дээр шүү. Ээж нь одоо тэнд байгаа шүү. Саяны энэ Ээж нь чи штэ. Тэр энэ мэлээ шүү. Миний ишигний ээж нь чи байсан штэ гэж үгээд. За мэдээ. Энэ хоёрсоо сайн далаал болж байна да. Дээрээ. Өө жинхэнэ алан болж байгаа шүү дээ. Энэ хоёр яаж ийм лаг өөрийнхөөрөө байгаа юм бол бодвол анхных нь л нэвтрүүлэг байлгүй дээ тий. Амар лаг юм аа. За мэ хоолыг энэ хэрэгтэй аминд юм өгөөд байна мэ ид. Их ч бол нэг нэлээн цагаан биш үү тий. За мэ. Ер нь ингээд болцож байгаа. Цадчиж байгаа. Ёстой гоё ярих. Оо хөтөлцсөн байна хөө. Нэлээн бат. Хөтөлцсөн бууж байна. Харалтаа. За ингээд бидний охин өдөр ирлээ дээ. Ёстой гоё ярих. Тэр. Зам жоохон хэцүү байгаа. Тий, жоохон Нэлээн баттай. Энэ хоёр ч одоо ямар олон хос дээл өмсч үү. Ах бол бараг Тэнцээс бугурамдаал энэ чонойлал. Бүх төрлийн зүйл ингээ амьтад өмсөж болох дийлийг нь олоод өгсөн юм шүү. Одоо ингээ нурч ингээл мэлтэлзээл. Тийш харж болох юм. Ахаа. Нээ хүүхэд ахын явж явж байгаа. Одоо ийм чулуун мулан дээр сурч байна уу? Аа тийм жоохон багт. Заагаан тэг ёо гэдэг шүү. За. Яа, яг бол зүр сургана, болгоно. Гоё өстой. За гэж. Мэт Яагаад юусоо тоглож чаддаггүй. Гэтэ энэ нь цөмөр цөмрөө доош унтал аюултай юм би. Би шал өөр л юм биш. Шал өөр юм байна. Аха. Би л болгоно бүтээндээ. Энэ арай хөөрхөн юм бэ. Яваад. Яваад яваад. Би бүр сүүлдээ юм нөө бичлэг хийж байгаа чинь мартсан, бүр ингэ дотор нь орсон. Сийгээд ингэсийгээд. Аа ёо ёо. Аа. За, энэ барилт их гоё орж ирлээ шүү. Аа, тийм. Чадах уу? За, чадах. За. Яг ингээд Аа за, ах бол өөрийгөө жинхэнэ үзүүлнэ шүү дээ. Ёо ёо. Эргэж хөөрхөн юм бэ дээ л дээ. Оо ёо ёо ёо. Дааж явдаа ах хүн яг хүн хөөрхөр яг ингэдэг байхгүй юу? Айгүй амархан шүү дээ. За. Аа за. Өө хөөрхөн зүгээр шууд 10 кг-ын гурил өргөж байгаа юм шиг өргөжлөө. За. Оо ах чинь бүр алаг, ах чинь бүр мэргэжлийн юм шүү дээ. За, гоё шүү дээ. Мөс нь өргөн. Гэтэ энэ шиг аймар ингэж хагараагүй. Ах хөөрхөн юм юмд эсэлтэй юм байна тий. Гэтэ нуурын мөсөн дээр би анх удаа гулгаж үзэж байна. Тэнцвэр орлоо юм. Тэнцвэр олон. Яа, энэ хэсэг нь одоо Гэтэ аймар гоё байгаа. Ноутбукийн нөгөө зам дээр хийх хэсэг юм ааш. Амарч байна. Аа, чи ингээд нэг мөсний чимээг сонслоо. Чи хоёрын хайр дурлал чинь Джек Роуз цаашаас шүү дээ. Нэх гоё амар амгалан мэдэрч байгаа хэвээр. Аха. Аймар нэг Аа. тухтай мэдрэмж. Ийм болохоор л би хөдөө байх дуртай байдаг хаа. Хөгжилдөө дамжлаа. Аа, юу вэ? Баярлсан байхаа. Инээдтэй юм яа. Цлаглаа даах. Ахаас бас өөр өөр төрлийн өнгийн хоолойнууд гарах юм те. Борд шүлэг буцлаглаа даах өө гэж тий. Өлсөж байна. Өлсөж байна уу? Өлсөхгүй. Ёо за ёо, дахиад хоол идэх чинь ёо. Аймар амттай харагдаж. Амттай харагдаж байна. Амттай амттай. Цайгаа суйн сэгсэрч идмээр санагдчихлаа бүр ёо. Чи амсал нэрс чиг. Ёо за, тэрийн хоол бүр ингээд хээрийн салхинтай байд юм уу юунда байдیں۔ тий. Гал дээр хийдэг болохоор ч гэдэг юм уу бүр яг хээлийн гинэ. Хээрийн тэгээ дээрэс нь хөдөөний яг тийм зуухын дээр болдог хоолнууд аймар гоё амттай байдаг тий. Ёо. Тэгтээ жоохон давсч. Ах хөөрхөн бас хоол мол хийчих юм. За. Манай нар ер нь гоё байгаа хэвээр. Чи хоёулаа яг ч тэгээд цаашдаа сайхан уулзаж муулзаад аа. Дандаа энэ чи гэж хоол идэж болно шүү дээ. Аа яа. Чи тэгээ дандаа хийж өгөх юм уу? Аха. За бас саяа нэг бас үгээ аваад тийм ээ, чи бас хийж өгч болно шүү дээ. Яа, ах бол Жилийн авсч л. Ах бол бүр аймшигтай залуу юм уу нээрээ. Ойнст янз юм шүү. Аа. Тэгээ бас заяанд мөнөгцөн чамайг загийн голын явсаар өсөж нугааж гэж. Яа, за. Яа. Гол гол угаалгаарай. Яа, усанд оруулаад өгөх бараг. Манай загийн гол ч бүр шампуны хэрэг байхгүй шүү дээ. Үу тийм үү. Дараагийн сцен дээр зүгээр хайртай чинийхээ хар цагаан үсийг халуун голынхоо усаар ингэж би чи угаамаа гэсэн ингээд бараг ус үсээ нэг угааж өгч өгдөг хэсэг гарах юм шүү. Тий. Бодлоо. Янзын гоё угаана би чинь үсийг чинь. Йоо, ах олон хүний үс угаасан юм шүү дээ. Тэгэхээр энэ яг ингээ нөгөө нэг байгалийн сайхан хүний сайнтай гэдэг шиг тий. Йоо, ёо, ёо. Гоё л. Надаа ч бас гоё юм. Гэтэ би ч одоо яг ингэж нэгсэн. Чи ер нь ямар төрлийн охин сонирхолтой юм? Оо за, их чухал яриа. Чам шиг. Миний тайпны охин уу? Яг тийм даруухан гоё нүдтэй яг л чам шиг. Явсан шүү, явсан шүү. Ингээд болох юм уу? Аа, их ч бас хэлсэн намайг ойлгодог байх хэрэгтэй. Бас нэг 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 ойлгохгүй тэгээд бас бусдад тохироод нэг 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 ойлгохгүй бол бас хэцүү шүү дээ. Санал бодлын зөрчилдөөн гарна. Ахаас ухаалаг байна. Эх гүндүүгүй залуу малуу бол бас биш вэ шүү. Одоо 100 болоод ирэнгүүт шүү дээ. Энд чинь тийчээ ингээл буг муг урамдаал яг ингээл бууж ирээл ингээ үжих төлөө энэ чинь ингээл бас нэг хоол бас засаар нь бас хавчуулаад байгаа маа хажуудахаа. Ядгийн. Одоо би ингээ хот руу чи яг амлч. За амлч. За. Ингэж амл. Ингэж юу? Өө. Йоо, энэ хоёр яа хөөрхөн юм бэ? Би нөгөө нэг жоохон ааштай талтай. Хөөе, би ингээ soulmate гэдэг юмд итгэдэггүй байхгүй. Тэнгүүт бараг энэ хоёрыг харж бараг байж болохоор ч юм шиг дээ. Нөгөө заяаны хосууд адилхан байдал ингээд тэгдэг штэ дээ. Тэнгүүт энэ хоёр чинь бараг адилхан ч юм шиг мэдэхгүй бүр. Яагаад байгаа юм бэ? Нэг нь халбаг бол нөгөө нь сэрээ ч юм шиг тий бүр. Байхгүй юу тий, ингээд жоохон ингээд нэг юм ингээд таалагдсан хүлээгээд байна. Намайг зүгээр бие аваад хүрээд ирсэн. Аа тий, зөв. Хувцас мувц хэрэггүй аваач хоёр юу ч хэрэггүй. Ай бас тэгээ хүрээд юм дээ. Аа би наа чи бүх юмыг бэлдсэн. Аав ээж хоёр чинь хандаад нэг хэдэн үг заа чи дамжуулж хэлээрэй заяа. Ямар үг? Хөргөө орно шүү, хөргөлт өнгөө гэсэн гэж. Аа ёо. Бол бар азрахтаа адуул бэлэн байгаа гэсэн гэж заяа. Ёо. Тэр залуу тэгж хэлж илээ гэж хэлээрэй за. Тэгээ удахгүй төгслөө дүү. Удахгүй төгслөө тий. 5 сард очихсан тий. Би төлөг хөтлөөд очино заяа зам. Төлөг аа. Сургуулийн гадаа юу? Тий. Мэ цэцгэний орон төлөг. Ёо. Аа. Ахын шүд Энэ хэр аймар хөөрхөн юм. Тийм бэ юу. Тий. Хөө хичээгээ. Аа ёо. Энэ хэрэг хөөрхөн юм тийм энэ хоёр чинь яа. Ганц бэлэг надаа. Энэ байна. Нэг өндөр нуруу байна. Нээрээ л өндөр нуруутай шүү. Тий, өндөр нуруу байна. Энэ газрын онгорхой байна. Йоо, салхилаа таарад байгаа юм. Таарад байна. За ах одоо шууд юмаа өгнө штэ. Их чил шууд хинт өгч штэ. Дараад шүү, гар хуруу жоохон чичрээд шүү. Ах бол одоо шууд май бүсгүй минь энэ бол миний налгар сайхан цээж гэж шууд тэрж авах хэрэгтэй байх. Лээ аа гарын аа. Энэ одоо ингэж бэлэн мэлэн өмсөхгүй хөдөө хүд мэд мэддэггүй юм уу чи? Өөрөө чи өмсөөгүй байгаа юм тий. Оо за эрх зүгээр шүү. Чи өөрөө шүү. Тэгсэн 2 цагийн дараа соёлын төвд ирээрэй гэх даалгаврыг нэвтрүүлгийн багийнханд өгчээ. Ой за соёлын төвд шоу гэж байгаа юм уу? Хүү! Костюм бичиг өмссөн яг юу болох гэдэг бараг гуйх гээд байгаа юм шүү. Оо яар хөөрхөн юм бэ? Бүх залуучуудаа улаан дээлтэй байна те. Тэгсэн дандаа улаан сарнай өгөөд. Үгүй тэгсэн чи их энэ дундаас нэг сарнай өгсөн залууд нь сайн бол татагдаад үлдчихвэл яах вэ гэж. Оо хайрын дуу дуулж болоо. Зүрх юм уу аа? Зүрх юм уу? Зүрхтэй лаа асууц. Оо ямар хөөрхөн юм бэ юу? Аа вино өгөөд нь штэ улаан юутай. Хөө тэнд зүгээр нөгөө нэг сарнай өгсөн гаруудыг суугаад үзчихээд байцдаг концерт, сумын концерт үзэж байгаа юм шиг. За одоо тэврээд үнсэхгүй юм уу да? Болзот залуугаасаа бүсгүй хүний нууцхан мөрөөддөг интим болзоог хүлээн авч үлгэрт гардаг хүн шиг л оройн бүжгэнд өргөдөнө. Дурсамж дүүрэн цаг хугацааг өнгөрүүлсэн байх аа. Хүүе юу өөр залуу малуу чихэрэхэд нийгмийнхээ төлөө ёстой тушаал авсан цэрэг шиг нандаг минь хүлээн авсан. Оо ямар хөөрхөн. Би ч нөгөө нэг айгүй тийм энэ нэг сериал их үздэг байхгүй. Тэгээ сериал үзээд бас юм нэг зүрх лаасаа бол бас гоё юм болоо. Тийм ингээд таалагдах юм болов уу гэл улаан сарнайгаа гэх юм бол сумын дэлгүүрээс бүр хайж олоод тэгээд найзуудтай бүр эртнээс яг за ийм ийм юм байгаа шүү гэд нэг дээлтэй 9 залуу бэлдээд. Ямар хөөрхөн юм бэ? Дээлтэй ганцхан Нэвтрүүлгийн багаас нь биш өөрөө яасан биш чи ахын бүр романтик зам бүр тэнгэр тулцсан юм байна Би ингээ хамт явж байхдаа ингээ асуучихсан байхгүй ингээ хоёул явж байхдаа. Чи ингээ ойрд хамгийн их сонсож байгаа дуу дуртай дуу чи ер нь ямар дуу юм бэ гэсэн чи ингээд аа би ойрд ингээд чамайг тойрон эргэлдэнэ гэдэг дууг ерөнхийдөө л аймар их сонсож байгаа гэд тэгжсэн байхгүй юу. Тэгсэн чи яг тэр дуугаа надад зориулж дуулсан мэлээ. Тэгээд надад зориулаад ингээд тэрийг ингээ олон хоног ингээд давтамжтай сонсоод зөндөө их бэлдсэн гэд тэгсэн. Анх удаа эрэгтэй хүнээс ийм surprise тэ гэнэтийн бэлэг ерөнхийдөө бол хүлээж авсан. Тэгэл аймар догдолсон. Тэгэл аймар баярлсан. Тэгээд дуулж байхыг нь хараад ерөнхийдөө бол бүр илүү ингээд татагдаад ёо ямар хөөрхөн юм бэ гэл бүр ингээд хайлж урссан. Яс хоол хийгээд өгье заа. Хаха. А за одоо их хоол хийх юм. Сайн уу? Нөгөө босын Миний хоёр бол бүр болохгүй үнтэй яг бүүч. нэг суугаад суусны дараах нэг жилийн дараа гэж байгаа юм шиг бүр хэзээ хазайны болчихжээ нээрээ. Би одоо хэд хоног юм боллоо. Тэр их уух юм. Болно. Сайн нааш ирэхдээ даарсан уу? Таарсан. Таарсан. Тэр чи аюу нэг харагдсан. Хөдөө ер нь явж байгаа хүн чинь гоё ганган байх хэрэггүй. Ер нь Хөөх. Ямар ч ирээгүй өстэй. За тийм ээ. Тэгтэл гоё дулаан явах хэрэгтэй шин. Дулаан явбал мянган лаа гэт. Ашгүй буцал. Энэ үгний бүр чи юуг нь мэдэх вэ домог нь? Гүү. Аа? Мэдэхгүй шүү дээ. Бас домог Аа домогтой. Нөө ингээд нэг юм хоёр хужаа байсан гэнэ. За. Тэгээд тэгсэн чинь нэг нь Хужаа гэнэ. нөгөө нэг тийм нэг хоёр хужаа явж байгаа. Нэг нь тийм мянган лан алттай. Нөгөөх нь нэг жоохон ядуу хужаа. Тэгээд ядуу хужаа нь майхантай хоносон гэнэ. Тэгсэн чинь нөгөө нэг баян хужаа нь алтан харамлангуудаа гадаа хоноод тэгсэн чинь хөлдөж хүчээд тэгсэн чинь нөгөө нэг хужаа нь болохоор дулаан явбал мянган лаа гээд мянган лан алтыг аваа явчихсан гэсэн. Аа. Тий. Тэгэхээр нөгөө дулаан явах утга учир тэр. Айгуу сандардаг шүү дээ шүү дээ. Тэгээ ингээл нуугдаж удах гад. Тэр шагаагаа надад. Ахаа нөгөө дургийн гэрэндээ зүүцэн байсан. Эгч маань жоохон дургүй болчихсон юм ааш. Жоохон нэг тийм сэтгэл нь ундарсан. Өө тийм үү тэгсэн марцсан уу гэж. Хэрвээ хоёулаа энэ нэвтрүүлэг дуусаад нийлвэл цуг нэг газар л яваа. Хөвсгөл явж үзсэн. Үзээгүй. А би бас Хөвсгөл явж үзсэн. Хөвсгөл яв. За. Эгч нэг л жоохон дурамжхан Ер нь ингээд яриа мэрэ. хараад нэг байгалийн тогтцол нь өөр байгаа. Хаанаас ийм содон содон үгнээс орчдیں۔ Аа. Өө тэгэл нэг үгэнд орч нөгөө нэг ам дотор орж ирсэн л хэлцдэг гэдэг шиг. Та юм Facebook-ээс ингэж харж байгаа бол. Болтой. Facebook-ээс харж мараад. За амтархай дээрээ. За баярлалаа. За чи аягалч тэгээ цуг байт тийм үү? Оо ах бас хөөрхөн gentleman. Бас аягалч дараа нь цуг гэдэг баяр бүр жиюг мюг гэсэн юм Тэгвэл бас хотод очивол тэгээд Аа. Зөндөө гоё амттай болж үгүй. Тийм. За тэгээрэй за. Чи ер нь одоо намайг явахаас өмнө нэг болзоонд өрөөгөөд үлдээч яв өдөр бичиг мичиг бас сар өдөр мөдөртэй нэ. Бас хүлээгээд байх хэцүү ш тан дээрээ. За одоо тан дээр намайг хэзээ дуудахлаа гэл. Одоо ер нь дуудах болж байгаа болоо гэд бас хүн хүлээнэ гэдэг чинь ер нь хэцүү ш. Аа. Тийм. Нээрээ л ямар нэг юм хүлээх аймар хэцүү. Тийм. Ямар нэг юм хүлээх. Би хажууд нь аймар тэвчээргүй зантай. Тийм үү. Хүнд дараалал. Миний хүүхэд гарч ирэл бас өндөр гараал хүнд дараалал тий. Явах юм бэлээ. Надаас болсон чи тэгсэн чи хүүхэд чинь номхон гарчлаа. Зүгээр зүгээр. Одоо чи авти тэгээд өндөр гаргаж байгаа хоо. За. Би тэгвэл удамчин хальтаа тэгэл Намхан алан нүдтэй. Аа. тий. Чиний нүд гэхдээ нэг бусдаас аюун тийм өвөрмөц тий. Өвөрмөц үү? Юу? Одоо энэ хүний нүд чинь ингээ өөр бас. Зарим нь болохоор ингээд надтай адилхан юм онигор хүмүүс байж штэ. Гэтэл чинийх бол шал ондоо нэг юм сормуусан дээр байсан давхраатай нэг нүдэнд байдаг бүх сайн чанарыг чамд өгсөн байгаа. Надад байхгүй наараа. Юу ч байхгүй. Миний тэгвэл хамгийн дуртай зүйл чиний хувьд нүд юм ээ тийм үү? Тий нүд штэ. Өөр юм байхгүй. Байлгүй. Өөр юм дуртай. Аа чиний сэтгэл чи одоо дурлж эхлэв штэ. Аа ёо ах манай ах дурлцжээ хөр. Чи даарж гинүү? Тийм юм бас сайн. А тэгвэл хойлоо орох. Хажууд нь айгүй бэрэг тий. Хийсэнд явах юм байна. 99 гэдэг шин. За. За би энийг оруулчихсан. За. Үгүй тэр хоол молоо сайн үү яа. Би ер нь ингээ ган хүлхийн хажууд ингээ байх юм бол намайг ер нь аймар сайн ойлгож, эрхлүүлж, халамжлаад ердөөсөө ингээ уйдах зав өгөхгүй тий. Тийм байлгаж чадах байх гэж бодож байна. Надтай байхдаа айгүй юм зөөлхөн болчдөг. Тэр чинь л утга учиртай юм шүү дээ. Оо за хашаанд орчиж халуун шин. Аа яг ч юутай биш. Бикини өмссөн. Ах манайх ах юугаа хашгираад байна аа. Тэр аймар халуун байна. Өө чи жаргал юм байна шүү дээ. Яа, ёстой гоё юм аа. Тэгэхээр яг анх ороход аймар халуун байт юм байна. Өө. Одоо хүртэл тасахгүй шүү дээ. Хуу ах ахын бие нь бол хөөрхөн цагаан юм биш үү? Тасах хэмтэй байгаа шүү дээ гадаа бол. Харин тэгсэн мөртлөө Бас энийг ингээд зарлал бас сонирхолтой. Бас охиндоо ингээ хундлаад өгвөл бас гоё шүү дээ. Тэрний хотлноос айгүй. Айн вайны үнэр аймар цоригт юм байна шүү. Тэгээ ууранд нь. Cheers. Cheers. За. Хайрласны эцэст харамлна гэдэг нь л болоод байгаа шиг байна гэдэг байхгүй. Их явуулмааргүй санагддаг юм байна. Явуулмааргүй байна л гэсэн. Санах ахаа гээл дандаа ингээл би ингээ чамайг одоо ингээ санах ахаа. Нөгөө болдог бол нөгөө богтолж аваад үлдчихмээр юм. Аа ёо. Үлдээмээр нэг чи ингээл цаг хугацаа ингээ зогсоочмоор санагддаг. Эй чи ёо хажууд нь хөлс санаа. Дотроос юм сандрал. Ах уйлаад байгаа юм шиг үү? Би ч бас хотод очиж чамайг зөндөө санах байхгүй юу? Аа. Тэгээд одоо нэг 21 дугаар зуун гэдэг шиг те. Нэлээ утсаар холбогдож болно тий. Болсон да. Аха. Тэг чи аймар гоё дуу дуулсан штэ. Эм би юу? Аха. Тэгээ би ингээд чамаар дахиад нэг гоё дуу дуулмаар санагдав. Надаар уу? Тийм надад дахиад нэг зориулаад нэг гоё дуу дуулаад. Нөгөө нэг миний нэг дуртай дуу хийдэг байхгүй юу? Ямар? Нөгөө нэг Адар сүрэнгийн Чандмаа Эрдэнэ гээд мэдэхгүй үү? Аха мэднэ штэ. Тэгвэл надад зориулаад дуулаад. Аа тэгж. Аа тэг. Ах. Харах нүдэнд гийсэн саран чи минь хөө. Ах бол аймар Алигх зүрхэнд шингээсэн гэгэтээ халуун голыг булигуулсан. Эвгүй үт юм байна. Тэр гоё дууллаа. Гэтэ баргийн хүн ингээд ингээ болцож явах үед чи надад дуулаад өгөөч гээд тэгвэл дуулж чадахгүй тэгээ тэгвэл ах бол бас л аймар байгаа байхгүй. За баярлалаа. Би нэрээ чамд бэлэгтэй ирсэн. Оо за. Ашгүй дээ ах маань бэлэг өгсөн одоо та бас хэрэгтэй шүү. За чамд За юу юм бол? За баярлалаа. Анх удаага эмэгтэй хүнээс бэлэг авч үзчихье. Тэврээч Маш их баярлалаа. Оронд орж задлж үзчихдэг үү. За. Хэвээ маш их баярлалаа. За баярлалаа. Эмэгтэй хүнээс аа за за. Яг өөр хэдээ сандраад байна шүү дээ. Чамд бүр их баярлалаа. Ээ ах бол бүр яг яач чи. Ээ Йой чи шууд туламд. Оо ёстой балай юм байна. Ээ би сая аймар тулгамдчлаа. Зүгээр байжс нэг гэнэт дуулуулаад. А энэ камерны ар тал юм байна. Яриагүй шүү дээ та нар надтай. Аа. Йоо гэтээ ахаар маань тоглоод байгаа юм шүү дээ. Энэ их ч шууд камер дуусангуут тэгээ шууд өөр болчихсон. Юу байгаа? Юу аа? Бандаж байгаа. Тийм болоо. Аа. Нэг үзээч тий. Нэг үзчих юм уу? Тэгээ шүү. За ганцаараа үзгээ ганцаараа үз. Ганцаараа юм. За тэгчих. А би ганцаараа үзчихье. чи. Чи ганцаараа үзчихье. Юу байгаа юм л да? Юу юм бол цаанц юм бол Тэднээс эмэгтэй хүнээс хамгийн анхны удаа бэлэг авч үзэж байгаа шүү дээ. Нэртэй ус юм. Юу юм бол? Юу байж болох вэ? За бөөндөө таацгаа юу байж болох вэ? Энэ бол нэг тийм одоо хотоос авчирсан бэлэг байх заяа. Тэгэхээр нэг үнэр игч бас нуугаад байгаа юм чи юу ээж болох вэ нэрээ? Маш сонирхолтой юу ээж болох вэ? Оо аймар сэтгэл өндөр. Аа. Аа эр хүний нулимс хэр баргийн гардаггүй гэдэг юм аа. Маргааш гарчгуу дээ яана уцарч. Юу байсан болоо бэ? Оо хөөрхөн ийм бокс мокс бооцсон байсан юм шиг. За. Аа Дүүгүү дүү аа. За энийг нонголоо. Аа үнэртэй ус. Тэр үнэртэй ус байсан байв. Нээгээд үз. Аа түрийвч юм уу? Аа эрэгтэй хүнд ер нь бол түрийвч үнэртэй ус тэлээ бэлэг чинь хамгийн классик одоо бэлэг гээд байгаа шүү дээ тий. Аха. Зураг хийсэн байна уу? Зураг өөрийнхөө зургийг хийсэн үү ч. Аа. А тэр болохоор зураг байсан. Манай хүнтэй сүлжээ байхгүй. Тэгээд нэг нэг Facebook-ээр чатаар видео калаар харах боломж байхгүй царайгаа хараад тэгээд за яг хуу утсаар ярих бол сүлжээ бол байгаа. Тэгээд утсаар яриад тэгээд зургийг бас хараад зэж бас гоё. Тэр зураг хийсэн бай. Бэлэг бол аягүй их таалагдсан. Одоо энэ дээр чинь байна уу зураг? Байгаа. Нэг хөөрхий дүү. Энд явж байгаа шүү дээ. Энэ биш. Оо ямар хөөрхөн юм бэ. Бид хоёр танилцсанаас хойш ерөнхийдөө хамтдаа өнгөрөөсөн дурсамж бол үнэхээр аймар үнэ цэнтэй. Тэгээд одоо мартагдашгүй ингээд өмнө ердөөсөө хийж үзэж байгаагүй зүйлсээ ингээ хамт дандаа хийсэн. Ган бүлгийн нүднээс би ингээд нэг юм хайрын дулаахан тийм харцыг ерөнхийдөө л аягүй мэдэрдэг ээ. Ингээ над руу харж байгаа харцан Ахаа үнэхээр тийм яг л би ингээд нүдэндээ ингээд туссан. Намайг ингээ бүр аймар юм энхрийлж байгаа. Ингээ аймар хайрлаж байгаа тэр харцнаас нь бүр ингээ бүр аймар мэдрэгддэг. Тийм Үнэхээр тийм ээ. Ган үрлээ хонхны баяраар минь ирэхдээ төлөг биш миний зүрхийг аваад хүрээд ирээрээ. Оо damn. За энэ үнэн байгаасаа үнэнгээсээ хэлсэн байгаасаа л биш нэ би. Фүү сая бүр ёо бүр goosebump бүр ингээд хамаг би алаг ирээ болоод хамаг байгаа шар үснүүд маа босчлоо. Хөөрхий те. Одоо энийг би жинхэнэ зүрхэндээ хадгалнаа. Энэ тэр чи энгэрээс салгахгүй. Хөөрхий. Тэгнэ. Ах юу татаад байгаа юм бэ? Юундаас нь. Аа түрүүч зургийг Энийг бүр хүртэлчгүй эсвэл утасны хаалтал хийчихвэ. Би түрийвч нэг ашиглаж чаддаг байхгүй. Гэхдээ маш их баярлалаа. Чи миний сайзыг мэдэж авсан уу? Хамгийн том Аа нөгөөх нь подволк юм бэ. Хоолой аа цамц юм бэ. Таарна. Орой очиж байгаа хүмүүс үзсэн шүү дээ. Гэхдээ аймар эвгүй юм байна ингээ эмэгтэй хүнээс ингээ бэлэг авч үзье. Э хөөрхий дөө гэж. Ингээд үлдсэн цаг орон зайг хоёр оролцогчдоо үлдээе. Хотын бүсгүйн хөдөө нутагт ээлжит дугаар шинэ болзоогоор эргэн уулзъя. Оо ингээл дуусч байгаа юм уу? Дараа нь яг яах юм харагдахгүй юм уу? Тэгээд яах юм бэ? Тэгээд энэ хоёр нийлсэн юм уу нийлээгүй юм уу? Оо ямар мангар юм бэ? За ямар ч ингээл дуусч байгаа юм шиг байна. Хаа. За ямар ч бөөндөө үзэж дуусгалаа. Тэгээд надад болохоор яг энэ нэвтрүүлгийн төгсгөл одоо тий за энэ хоёр маань ерөнхийдөө нэг иймэрхүү байгаа гэдэг дахиад нэг дугаар хийх юм бол бүр алах юм болов уу гэж бодож байна за юу. Бүр аймар болох байх. Одоо нөгөө энэ юу байгаа штэ хотын бүсгүй хөдөө нутагт байгаа штэ тэнгүүт хөдөөний залуу хотод гэдэг дугаар хийгээ тэгээ манай ахыг нөгөө яг тэр төгсгөл дээр нь хачин төгсгөл дээр очиж байгаагаар харуулад ингэх юм бол бүр аймар юм болох байхаа. Тэгвэл энэ дугаар бол бүр галзуур болно гэж бодож байна. Тэгээ тийм дугаар гараасай гэж бөөндөө хүсье, залбиръя, хүлээцгээе. Тэгээд миний үзчихсэн хамгийн хөөрхөн цэвэр ариун нандин бүр нэрээ ямар ч уйдах юмгүй аймар аймар pick up line-уудтай тийм хосын нэвтрүүлэг байж чадлаа. Тэгээд мэдээж яг уу яг контент хийснийх нь хувьд бол жоохон дуун муу ч гэдэг юм уу те эсвэл дүрс нь жоохон өнгө тавилт нь хэцүү ч гэдэг юм уу тийм юмуд байсан ч гэсэн яг манай хоёр одоо оролцогч бол бүр энэ нэвтрүүлэг энэ дугаарыг бол бүр аваад бүр галзууруулаад хаячихлаа. Тэгээд манай ах болвол байж болох ховорцсон ховор залуусууд энийг байна. Улаан номонд бичигдсэн залуу байна. Нэлээн хөөрхөн сэтгэлээрээ ахын сэтгэл бол ер нь бол эгчид бүр явцсан байна. Эгчийнхийг бол мэдэхгүй байна. Эгчийнх бол мэдэхгүй. Нэг ч бол бас нэлээн айхтар маягийн эгч шиг санагдлаа. Тэгээ хамгийн ингээд гайхшруулсан юм гэх юм бол энэ хоёр чинь ингээд бүр шал өөр өөр одоо айлд өсөх гэхээсээ илүү бүр өөр өөр амьдралаар ингээд амьдарсан хоёр хүн байгаа штэ. Нэг нь хөдөө нутагт одоо мал хариулч гэдэг юм уу те. Тэнгүүт одоо эгч болохоор хотод те шал өөр ингээл одоо түгжрээ яасан яасан юм өөр шал те. Тэрийгээ дагаад одоо өөрсдийнх нь мэдлэгийн цар хүрээ юмыг харах үзэл бодол нь хүртэл бүр шал өөр байгаа штэ. Тийм байж ич ингэж гоё зохицож бүр өстө уус нь нэгдэж шанаг таваг одоо халбаг сэрээ. Ой сойз хоёр шиг ингэж гоё уусан нэгдэж ингэж байгаа нь бол үнэхээр харахад гоё байлаа, үзэхэд урамтай байлаа. Тэгээд нэг юм байна. Тэгээд энэ хүртэл бичлэгээ маань үзсэнд маш их баярлалаа. Дараа дараагийнхаа сонирхолтой бичлэгээр бөөндөө уулзацгаая. Лайк дараарай, subscribe хийгээрэй. Тэгээд тулканд байлаа. Баярлалаа. Баяртай.